байгалийн зам өснөөс илүүтэй нийгмийн хөгжил, өссөн өөрчлөгдөж буй эрхт хэрэгцээ, амьдрах хэв маяг, хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй дэлхийн дулаарл, уур амьсгалын өөрчлөлтийн улмаас хамжилт үзүүлэлтүүдийн давтамж, нийгмийн эдийн засаг, нийгмийн эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдал, түүгэрч барахгүй уламжлалт өв соёлд учруулах хор уршиг гихчлэн амрах хүрээнд жилээс жилд нэмэгдэн хүмүүлийн тусламжийн болон талуудын хамтран ажиллах хэрэгцээ өсөн нэмэгдэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хүмүүлийн тусламжийг зохицуулах албаны мэдээлснээр өнгөрөгч 10 жилд дэлхийн нийтийг амарсан байгалийн аюул үзэгдлийн эдийн засагт үзэгдлээс эдийн засагт 1.5 их 80 ам долларын хохирол учирсан бөгөөд 2004 онд хүмүүлийн тусламжийн санхүүжилтэд зарцуулж байсан 3.4 тэрбум ам доллар 2015 онд 6 дахин нэмэгдэн 19.5 тэрбум доллар 2015 онд бараг 641 тэрбум ам долларт хүрч 2023 онд 51.55 тэрбум ам долларт санхүүжилт чаргалдах болсон байна. Монгол улсын тухайд сүүлийн 10 жил байгалийн ганцчлал үйлчлэлээс нийгэм эдийн засаг жил бүр ойролцоогоос 50-70 тэрбум орчим төгрөгийн материалын хохирол учирч байгаа нь өмнөх 10 жилийнхтэй харьцуулахад бараг 10-14 дахин өссөн байна. Гамшигын эрсдлийг бууруулах сэндэн үйл ажиллагааны хүрээ баримт бичгийг хэрэгжүүлж гамшигаас үлдсэн сэргийлэх гамшигын бодлогын хор уршигийг багасгах зорилтыг нийтийн анхаарал төрүүлж 2027 он гэхэд нийтийг хамарсан санал санаачлал болон өргөжүүлэхэд үнэтэй хэмнэл нэмэр оруулсан нэгдсэн үндэсний байгууллагад энэ дашинд талархал илэрхийлэхийг хүсэж байна. Гамшигаас үлдсэн сэргийлэх ажлыг улам сайжруулж идэвхжүүлэх нь байгаль цагуурийн гамшигт өртөлдөг нийт хүн амын 3-2-оос илүү цасцуудын хүндрэлтэй нутагт оршин суудаг Монгол улсын хувьд гамшигын эрсдлийг бууруулахад нэн чухал ачаал бүрдэлтэй. Манай улсын хөдөө аж ахуй болон мал аж ахуйн салбарын дүр төрхийг удаа дараа давтагддаг цасцууд гангачиг цөлжилт байнга уурчилж байна. Ганцууд цасан болон шорон шуурга, үер, ой хээрийн түмэр зэрэг байгалийн гамшигт үзүүлэлтүүдийн давтамж ийхүү нэмэгдэж хөдөө аж ахуйн үйлдвэрлэл эрхлэгчдийн амжилгаанд сөрөг нөлөө нь улам ихсэж газар авч байна. Манай улсын хүн амын бараг 30% ажилладаг, нийт хөдөлмөр эрсдэлтийн 27% ноогддог хөдөө аж ахуйн салбар, түүний дотор байгаль, цагуурийн нөхцөл байдлаас ихэд хамаардаг мал аж ахуйн үйлдвэрлэл уур амьсгалын өөрчлөлт эмзэг төдийгүй нэн өртөмтгий болсон байна. Улсын онцгой комисс, онцгой байдлын ерөнхий газар, хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамд, нэгдсэн үндэсний байгууллага, хүнс хөдөө аж ахуйн байгууллагын дэмжлэг оролцоотойгоор 2021 онд Монгол улсын 21 аймгийн 330 сум нийслэлийн мал аж ахуйн үйлдвэрлэл бүхий 6 дүргийн 100,000 гаруй малчин өрхөд гамшигын эрсдэл даах чадварын дүн шинжилгээ хийхэд тэдний эрсдэл даах чадварын түвшинд дунджаар 40-45% гэж судалгаанд хамрагдсан нийт төрхийн 60% орчим хувь нь дунджаас доогуур түвшинд гэсэн дүгнэлт гарсан нэг удаагийн байгалийн цочрол үзэгдэлд иргэд маань амжиргаагаа алдах эрсдэл нэмэгцсээр байгааг харуулж байна. Шинжлэх ухаан техник технологийн хурцтай хөгжил дэвшлүүд нь байгалийн аюулт үзэгдлийн ихэнхийг урьдчилан таамаглаж эртнээ сэрэмжлүүлэх тогтолцоо боловсруулах болох боломжийг нээж байна. Байгаль цагуурийн хувьд өвөрмөц газар зүйн эмзэг тогтцтой манай улсын нийгмийн эдийн засаг асрыг хохирол учруулдаг зуудын эрсдлийг өндөр наривчлалтай урьдчилан таамаглах боломж нэгэнт бий болжээ. Үүнд манай үндэсний ус цагуур орчны шинжилгээний албаны амжилттай хөгжүүлсээр байгаа цаг агаарын өрсөн сэргийлэх систем, газрын ажиглалт, зайны хамт судалгааны 10 гаруй үзүүлэлтүүд тулгуурлан боловсруулдаг 2015 оноос хэрэглээнд нэвтэрсэн зурдын эрсдлийн зургийг онцлох нь зүйтэй юм. Хүн амд гамшиг учруулах онцгой байдал үүсгэл буюу өнгөрсөн хойно нэгэнт учирсан хохирлыг арилгах чиглэлээр биш, харин гамшигын боловсруулах эрсдлийг эртнээ сэрэмжлүүлэх замаар өрчлөсөн сэргийлэх нь хүмүүсийн амь нас, амжиргааг аварга хамгаалах, гамшигын эрсдэл даах тэдний чадхыг нэмэгдүүлэх, хүмүүлийн тусламжийн хэрэгцээ зардлыг бууруулж, тогтвортой хөгжлийг хангах олон талын ач холбогдолтой дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрөлдөг болжээ. Дэлхийн удирдлагчдын COP27 дээд чуулганд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерреш бүх нийтийн эрт сэрэмжлүүлэг,
санаачлагыг хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг танилцуулсан. Тэрбээр хэл санаачлагдаа манай нийгэм эдийн засагт хор урс шиг ихтэй удаан үргэлждэг цас зүйтэй ижил гамшгаж урдсан зэргийн ач холбогдолтыг бас онцлсон. Монголын улаан загалмай нийгэмд нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага 2017 оноос хамтран цөөн толгой малаас өөр амжилгааны хөөсөр бүгэ эмзэг бүлгийн малчин үрхүүдийг болцгүй эрсдлээс урдсан сэргийлэг аргамжийг хошуучлан хэрэгжүүлсэн. Урдсан сэргийлэхэд зарцуулсан 1 ам доллар болгон малчин үрхэд 7.1 ам долларыг хэмнэдэг болохыг уг арга хэмжээ нотолсон байна. Эдгээр хоёр байгууллагаас гадна нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, олон улсын шилдэг хөдөлгөөний байгууллага, нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сан, дэлхийн зүүн, АДР хүүхдийн гүйцэтгэл сан, People in Need зэрэг Монгол улсад хүмүүнлэгийн болон хөгжлийн тусламжийн чиглэлээр ажилладаг байгууллагууд сүүлийн 6 жил зургийн амчлаас урдсан сэргийлэх арга хэмжээг хүмүүнлэгийн тусламжийн боломжтой бүхий сангуудаас авч малчин өрхүүдийн амжиргааг хамгаалахад бодиттой дэмжлэг үзүүлсэн үнэ талархаж байна. Монгол Улсын Засгийн газар 2022 оны 100 гандуу болон гантаа зурсан өвөл хаврын бэлчээрийн даац олон дахин хэтэрсэн, бэлчээр тэжээл хомсдсон, өвөлжилт хүндрэх эртнээс анзаарахдсан 11 амин эрсдлийн үнэлгээ гаргах, малчин өрхийн амжиргаа болцгүй гамшгаж урдсан сэргийлэх арга хэмжээнд улсын нөөцөөс өөрсдөлжээлийг 50% хөнгөлөлттэй үнээр олгохоор өнгөрсөн 12 дугаар сард шийдвэрлэж олон улсын байгууллагуудтай хамтран урдсан сэргийлэх арга хэмжээг орон нутагт авч хэрэгжүүлсэн. Ингэснээр малын хорголлыг тодорхой хэмжээнд барьж малчдын амжиргааг хамгаалахад дорвитой хувь нэмэр оруулсан. Монгол Улсын Засгийн газар жил бүрийн 7 дугаар сард хүнс хөдөө аж ахуйн салбарын өвөлжилт, хавржилтад бэлтгэх тухай тогтоол гаргаж, улс, аймаг, сумдын өвсөлжээлийн аюулгүй нөхцөлийг тодорхой хэмжээнд бүрдүүлэх, бэлтгэл хангагдсан байдал болон гамшигын болцгүй эрсдэл үнэлгээ хийх, шаардлагатай нөөц хөрөнгийн хуваарлалтыг хийх ажлуудыг зохион байгуулсан байгуулдаг нь зурдын гамшигын болцгүй эрсдлийг бууруулах тогтолцоотой бэлтгэж байгаа юм. Зурдын гамшигаас урдсан сэргийлэх хариу арга хэмжээг цаг алдалгүй хэрэгжүүлэх, хүмүүнлэгийн тусламжийн санхүүжилт жилийнх тутам өнөгдөн хязгаарлагдмал болж байгааг тал бүрдээ сайтар ойлгох нь чухал байна. Иймээс цаашид гарч болох олон сорилт, бэрхшээлийг таамаглал нь тооцоолж, урдсан сэргийлэх арга хэмжээг өргөжүүлэхэд бодлого их зүүн зохистой орчныг бүрдүүлэх, салбар дундын үйл ажиллагааны үйлдэл холбоо зохицуултыг хангах, санхүүжилтийн найдвартай их үүсвэр оновчтой механизмыг бий болгох зайлшгүй шаардлага бидний өмнө тулгарч байна. Өнөөдрийн зөвлөлт туулзалт эдгээр чиглэл чухал түлхэж үзүүлнэ гэж итгэж байна. Талуудын зөвлөлт туулзалтанд амжилт хүсье. Агаар дэвшин баярлалаа.